2010 yılıyız. Sen 2010 may. Nimsin? 2010 dal. 2010 jar. Гэд 30-ыг нэмээд 20-ыг сад, хамгийн сүүлд 10-ыг нэмээд цэц үйд байг чинь. Энд тгийг хассан болчих. За энд 10 гар. Энд 10 гар. Энд 10. Энд 10. Тэгэхээр хэдэн шигээр 10 гарахыг тооцоолъё. Энд тгийг оролцуулчих юм бол 200-ээс 300 шиг тоо. За тэгээ 300-аа 22-оор нь хасуулгасан учраас ингээд 1000 тоо. Тэгвэл 52 бол нэг куб. Тэрлээ төрсөн. За эндээс энэ үндсгүүдийг тасдаж авсан. Сайн нэг юм дүрсэр. Нефт харагдаад байгаа шүү. За ингээ хөрөөдөд хөрөөдөд авчихсан гэсэн. Энэ сингээ байхгүй бол. Энэ үзүр байхгүй бол. Энэ үзүр байхгүй. Энэ жишээлэл ингээ юм гурвалжинт дүрсэл гэсэн. За ингээ ахвар нэг өнцөггүй дүрс үүснэ. Энийний ирмгийн тоо бол гэсэн. За хуучин анх үсээ энэ улаан. Энэ улаанууд жоохон богиносоо үлдчихэж байгаа. Ингээ богиносоод. Тэгэхээр анх 12 ирмэг гэсэн. За тэрэн дээр шинээр 8 өнцөг дээр өнцөг болгон дээр юм энэ 3. Ингээ энд 3, энд 3, 3 ус учраас сайр бол 8-аа 3 уурчлаа 24. Энэ нэмэгдэж байгаа. Тэгэхээр сайр бол 36. Тэгвэл 3 дуутал. 53 дээр 120 сандал байсан. Түүний хажуу талын сандал дээр хүн суусан байлаа. Хамгийн цондоо хэдэн хүн байсан байвч. За тэгэхээр сандалнуудаа хэдүүлээ. Ингээд сандалнууд ингэ байж байгаа. Цэг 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 ингээд энд нийт 120 ширхэг сандал. 3 3-оор нь багцлжээ. Тэгвэл 40 ширхэг сандал. 40 багц уусан. 40 багц. За нэг багцад хүн бай, аль нэг багцад нь хүн байхгүй бол энэ одоо энэ багцад хүн суугаагүй байл голын санал дээр өөр дээр нь хүн алга, хажуу талд нь хүн алга гэдэг нөгөө бодлогын нөхцөл зөрчилдөн. Тэгэхээр нэг багц болгонд дор иж нэг хүн байгаа учраас хүний тоо дор иж хүний тоо бол дор иж 40-оос их байна. Хүний тоо. За тэгээд 40 хүн байх боломж байгаа юу гэвэл байгаа. Яг багц болгоны голд нэг хүн суучвал багцынхаа 3 сандал дээр нөхцлүүд биелэгдчихэн. Энэ сандлын үед хажуу талд нь хүн байна. Энэ сандлын үед хажуу талд нь. Энэ сандлын үед өөр дөр нь хүн суучна. Ингээд хамгийн цөнд 40 гэдэг хариу. Тэгвэл 4. За 5 ширхэг цай байна. 16 64 1024. За энд x байсан гэвэл 16x бол 64, x бол 4. Энд 4 тоосон гэсэн. За энд a тоосон гэж үзье. Тэгвэл a-г 4 өрчлөл 16 гэдэг. Энэ бас 4. За энд b тоосон гэж үзье. Тэгвэл 4 b бол дөрөвтэй тэнцүү гэдэг л b нь 1
За энд C гэдэг тоосон гэвэл C-г 1-ээр уртуулбал энэ 4-ийн тоо гарна. Эндээс C бол 4. За энд хамгийн эцсийн бидний хариулт Y гэдэг тоо. Тэгвэл Y-г 4 уртуулбал энэ 1 гэдэг тоо гарна. Эндээс бидний хариулт 1-ийг хуваахдаг. За хүүхдүүд яаж алддаг вэ гэхээр энэ тооцоон дээр 1-р талд нь 2-р талд бүх хариу бүхэл тоо гэж үздэг гэж одоо сэтгээд хүлээлт нь бүхэл тоо хүлээгддэг. Гэтэл энэний зөв хариу бол 4.1. Одоо хэдүүлээ хариугаа шалгая. Бидний хариул энд 4.1, энд 4, энэ хоёрыг үржүүлээд 1. Энэ хоёр тоог үржүүлэхээр 4, энэ хоёр тоог үржүүлэхээр 4. 4 4 16. 4-ийг 16 үржүүлээд 64. Таарч байна. Тэгэхээр хариу энэ. За 55 дугаар бодлого. За нэг нь өнцөг дээр байж болно. За энэ үед нөгөөх нь 1 2 гэж. Нэгдүгээрх нь энэ өнцөг дээр байх үед. Нөгөөх нь энэ дээр байж болно. Энд байж болно. А энд байвал адилхан. Одоо энэ боломжтой адилхан. Энд байвал бас адилхан. Тэгэхээр энд байж болно. Энд байж болно. Өнцөг дээр бас байж болно. За энэ боломжууд бүгд хоорондоо ялгаатай гэж үзсэн. 1 2 гэдэг ийм боломж, 1 2 гэдэг ийм боломж, 1 2 1 2 1 2. За энэ үед 5 боломж. За дараа нь. Эргүүлэлтээр давцхыг адилхан гэж тооцоод байгаа. Нэг нь энд байсан гэж хэлсэн. А тэгвэл хоёр энд байж болохгүй. Тэгвэл өмнөх тохиолдол. Энд байж болохгүй. Хоёр дахь нь ядаж нэг нь өнцөг дээр байх тохиолдлыг түрүү бодсон учраас хоёр дахь нь үрсэн энд байж болно, энд байж болно. А энэ гол байж болно. За одоо сүүлийн боломж гэсэн боломж байгаа юу гэвэл байхгүй. Хэрвээ аль нэг нь голд байсан бол нэгдүгээрх нь голд байсан бол нөгөөх нь аль нэг сахад юм уу энэ голд байрал тэрийг өмнө тоолцсон. Тэгэхээр манай бодлого хариул 8 гэх хэрэгтэй. 56. За өснөгтэйг харахад 2 дугаар мөрний 2 дугаар багны 7 гэдэг тоол мөрөн дотроо бүгднгээс нь бага. Харин 7 багын дотроо 6 3 4 2-оос их байна. За үүнийг бол шалгаад бүх тоон дээр шалгаа очиж болно. Тэгвэл 7. За Эйлрийн диаграм гэдэг зүйлээр бодно. 1-ээс 46 хүртэл тоо байгаа нийт. За энэ том нь бол энэ бол 1-ээс 46 ортлох тоо. Энд 3-т хуваагддаг тоо. Энэ болохоор 5-т хуваагддаг тоо. За 3-т хуваагддаг тоо бол 3-оос 45 ортлох 15 шиг байна. Нийтдээ энэ 15 шиг. 5-т хуваагддаг тоо бол 9 шиг байна. А 3 5 хоёуланд зэрэг хуваагддаг 3 тоо. Тэгэхээр энд үлдсэн 12, энд 6 гээд нийтдээ 21 ширхэг болчих. За 58 дуутал. За 58 болохоор үтсэн зураг болно.
За юм уу. Эндээс энэ хэсгийг хөрөөдөд тавьчихсан. За тэгэхээр энэ нийт хэмжээ бол энэ x-эр хэсэгтэн цаана нэг тасархаа хөрөөдөгдөж байгаа. Ингээ 3 хэсэгтэн тавьчихсан. Бас 3. А нөгөө талаас буцаа юм нэмэгдэж байгаа. Нэмэгдэж байгаа хэсгийг би цэнхрээр бодъё. Энэ тал нэмэгдэн цаана шинээр үүсэж байна. За энэ доор бас нэг тал нэмэгдэн. А цаана харагдж байгаа тал бас нэг. Буюу буцаад 3 нэмэгдэж байна. Тэгэхээр өөрчлөлт байхгүй. На энэ 59 дугаар бодлого шүү. Зургийг хараад. За саяхан бол 59 дугаар бодлого. Хэдэр илүү эсвэл хэдэр дутуу байх аа гэсэн. Хэдэр ч илүү ш, хэдэр ч дутуу ш адилхан гэсэн. Одоо 58 ботч. За 58 дугаар бодлогон дээр 3 тэмцээн зохиосон. 1 тэмцээн төрүүлэхэд 5, 3, 1 гэсэн оноонууд байна. За хамгийн багадаа хэдэн оноо авах гэдэг найдвартай төрүүлэх вэ гэж. За тэгэхээр За 15 оноо бол мэдээж шууд төрүүл. Дараагийн хүн хамгийн ихдээ 3 3 3 гээд 9 оноо авах учраас. А гэтэл 15-оос бага оноогоор төрүүлж болох уу гэдэг асуулт. Хэрвээ 13 оноо авсан гэж. 13-ыг 5 5 3 гэж одоо бидний төрүүлүүлэх гээд байгаа хүн авсан гэж. Тэгвэл Б гэдэг хүн араас нь энд 2 тороод энд 2 тороод энд 5 торлоо гэж хэлэхэд хамгийн ихдээ 11 оноо авчихна. Тэнцээ. Тэгэхээр энэ тохиолдолд бас яасан ч төрүүлнэ гэсэн. За энд бол найдвартай, энд бол найдвартай. А тэгэд 15-оос бага оноо авсан учраас манай 15 хариу биш гэсэн. За хэрвээ А 11 оноо авсан гэж үзье. 11 оноог 5 5 1 гэж авчихсан бол Б нь 3 3 5 гэд тэнцчээд юм аа. А тэгвэл А нь 3 3 5 гэж бас 11 оноо авчихвал шүү дээ. Энэ үед Б нь энэ оноо Бэн бүр 5 5 3 гэдэг өөрөөс нь төрүүлчихнэ. За тэгэхээр 11 оноо бол манай хариу бас биш. За тэгвэл 11 13 хооронд 12 гэдэг оноо. 12 гэдэг оноог бид авч чадахгүй гэж чадахгүй. Яг тэгвэл энэ 3 оноо авсан бол 3 сондгой тооны нийлбэр сондгой гар. Тэгэхээр 12 бол сондгой биш. А тэгвэл 2 ширхэг тоогоор 12-ыг үүсгэхгүй гэхээр хамгийнхтэй 5 дор 5-ыг нэмээ 10 гарах учраас 12 бас биш. Тэгэхээр манай бодлогын найдвартай төрүүлэх хамгийн бага оноо бол 13 оноо гэсэн. За 60 дугаар бодлого. 60 дугаар бодлогон дээр бол за 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 гэсэн тоонууд байна. Дээрээс доош нугалж яа гэж. За энэ дэс доош ингэ нугалцсан. Энэ хэсэг одоо энэ дээр ингээ бууж байгаа гэсэн үг. За дараа нь доороос дээш нь нугалсан гэж. Ийм төрс усны дараа энийг дээш нь нугалсан. За одоо төсөөллөөр бол 5 энэний дээр гараад ирнэ. Аа 1 13 дээр үжигэд нугараад 9 5 1 3 16 2 14 гэсэн иймэрхүү баталт. За дараа нь баруунаас зүүн тийш ийшээ ингэж нугалсан. За одоо яг суурин дээр бол хамгийн доор байгаа суурийг л хэдүүл авч үзнэ. Яг гэвэл хамгийн сүүлд суурин дээр байгаа тоо дээр гацчих учраас. Тэгэхээр эхнийхээр суурнаас эднэр хасагдсан. Дараагийнхаар суураас энэ дөрвөн тоо хасагдсан. Дараагийнхаас баруунаас зүүн тийш гэхээр энэ хоёр тоо хасагд. Хамгийн сүүлд одоо л юу гэж харагдахгүй гэхээр суурин дээр энд дээр 9-тэй энд дээр 10-тэй тоо энэ дээр энэний дээр баахан тоонууд байрлалцсан энэ дээр ингээ баахан тоонууд байрлалцсан баг гэсэн. Одоо зүүнээс баруун тийш эргүүлэхэд 9 хамгийн дээр нь гарч ирнэ. Тэгэхээр манай одлогын хариу бол 9 гэсэн. 9 хамгийн дээр. 10 бол хамгийн доор. Тэгээ бодлого хамгийн дээр байгаа нүдэнд тоо хэд вэ гэхээр 9 гэсэн. 61.
Ялгаатай 15 оны арифметик дундаж арифтай тэнцүү хүн. За 1 1 цэг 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 10 бүгд ялгаатай. 10 болсоч нь 10 урт. За тэгвэл A1 гэдэг 15-ны нийлбэр бол 100 гэсэн. За тэгээд 10 натурал тогс. Ялгаатай гэдэг нөхцөлийг бүгдүүд хаалт. Одоо энэ дөр A10-ыг аль болохыг ойлгох тантулд хүүхдүүд A10 100 гэдэг бол буруу. Нөгөө хэдийн тэг гэж үзчихлээ. Тэг бол натурал тоо биш. За тэгвэл хүүхдүүд яадаг вэ гэхээр 1 дээр нөхөн 1 нөхөн 1 цэг 1 нөхөн. Тэгэхээр 9 ширхэг 1-ийг нөмчхөр 91. Ингээд 100 гаргаж болно. Гэтэл ялгаатай гэхээр 1 1 1 биш. Ялгаатай гэхээр 1 нь өсгөр ирмэлчих юм бол бүгд юм өсөх хэрэгтэй. За тэгвэл одоо зөв бодолт. A1 хамгийн бага нь A1 бол 1-ээс их байх ёстой. A2 дараагийн тоо A1-ээс их юм чинь 2-оос их байх ёстой. Гэх мэт хамгийн бага 9 тоо бол 1-ээс их гэдэг тоонос их байх ёстой. Тэгэхээр энэ бол их буюу тэнцүү. Нэгдүгээр нь 2-р нэгэн цэгцэг 9 нэгэн A10-ыг эхлэлгүй байж багасгалгүй. Тэгэхээр 145 дээр нэгэн A10 болно. A10-ын хамгийн их тоо бол 50. За тэгээ 55-тай тэнцэх боломж байгаа юу гэвэл байга. 1-ээс сүртлэх тоон дээр 55-ыг нэмээд 10 тооцоол дунд чинь 10 гарна. Ингээд хамгийн их тоон хамгийн ихтэй 55 гэж болох гэсэн. Одоо 62 дугаар утга. За энэ болохоор тэлэлтийн эсрэг агшилт гэдэг зүйлийг ярина. За анх бодлогын өгөгдөлт юу гэхээр x градус байсан. За эзэлхүүн нь за y сантиметр куб байсан. За тэгвэл x градус 3-аар өсгöd. Эзэлхүүн 4 сантиметр кубээр нэмэгддэг гэсэн. А тэгээ энэ бодлогон дээр ямар асуудал үүссэн бэ гэхээр 32 градус дээр 24 сантиметр куб байсан юм бол градус нь багасцсан баг. 20 градус дээр хэд болох вэ? За тэгэхээр энд 12-оор хасагдаж байна. 12-оор хасагдна гэдэг бол 12 чинь 3 3 3-оор хасагдана гэсэн үг шүү дээ. А градус 3-оор 4 удаа хасагдана гэсэн үг. Энэ болгонд эзлэхүүн 4 4-өөр хасагдах хэрэгтэй. Тэгэхээр энд 8 см куб. За тэгээ одоо шалгахтаа хэдүүлээ бийлж гэнэ гэдэг харцвал 20 градусд 8 см куб байсан юм 3 градусаар 4 удаа өсөхөд энд 4 см кубээр 4 удаа өсөд энэ гарна гэсэн. Тэгэхээр хариу 8 см куб. За 63. Согорын ахлах сургуул дууны анги. За энд бол буу. Энд охид. Энд буугууд. Дууны анги нь 100 охин. 80 өвгөнтэй гинэ. А хөгжмийн анги гэж байгаа юм байна. Хөгжмийн анги бол 80 охин 100 өвгөнт. Жаран охин хойлонд нь зэрэг явдаг гинэ. Тэгэхээр энд байгаа 60 охин 60 охин нь энд бас 60 л байж байгаа гэсэн. Тэгэхээр энд 100-аа тоолчвол энд үлдсэн 20 нэмэгдээд нийт охитын тоо 120. А нийт зурагчдын тоо 230 гэхээр нийт хөвгүүдийн тоо 110 болно. За тэгвэл дууны дагуулалтанд явдаг боловч хөгжмийн дагуулалтанд явдаггүй гинэ. Тэгэхээр энд 110 байна. Тэгэхээр энэ 100-аас хөгжинд явдаг 100 байна. А нийт хөвгүүдийн тоо 110 гэхээр дуунд явдаг хөгжинд явдаг нь
тусцаар 10%. Ингээ гараад байна. За 64 дугаар бодлого бол маш сонирхолтой. 64. Шинэ 5 дугаартай. Цогц дугуй. Ингэн гэж. Нэг нь ээлжлээ тавиад байна гэсэн. За шууд математикийн тооцоогоор хариуг бол олчж болно. Яах вэ гэхээр? За дугуй болгон нэг дугуйны нас бол 31 30,000 майл. Тэгвэл бидэнд 5 дугуй байгаа учраас 15,000 майл. 150,000 майл. За тэгэнгүүт машин өөрөө 4 дугуйгаар нэг дор хилээдэг учраас нэг бидний хариу бол 150,000-ыг хуваах нь 4 дугуй. Гэхдээ 3700 37,500 ийм замыг туулж чадна гэсэн. За ингээд орхичвал бодлого хатлаа. Тэгээ тутул. Тэгэхээр хэдүүлээ юу гаргана? График гаргана. За 7500 дах тэгээ 15,000 дах 22,500 дах 30,000 дах тэгээ 37,500 дах энэ хооронд яаж 5 дугуйгаа байрлуулах вэ гэдэг бас нэг зөвхөн зүйл. За энд 1-р дугуй, 2-р дугуй, 3, 4, 5 гэдэг. За эхлээд эхний 7500 дээр энэ дөрөвд зэрэг ажиллуулчих. Энэ дөрөв дугуй. Тэгэд аль нэгийг хагарахыг хүлээж авах юм бол 30,000 аваад дуусчих шít. А тийм учраас ээлжилж амрах юм. А амрах нь 7500 болгоно. За дараагийн эхний 7500 авсны дараа 1-р дугуйг амраа. Сая бол 5 амрцсан шít. Дараа нь 2-ыг амраа. Дараа нь 3-ыг амраа. За ингээ 30,000 авчихвал энэ 4-р дугуй хагарна. А нөгөө хэд бол арай 30,000 явчихааг байна. Тэгээ хамгийн сүүлд ингэхэр бүгд 30,000 гарна. Тэгээ явсан нийт зам бол 37,500. За 65 дугаар бодлого. Таван шалгалтын дундаж оно иргэнэ. Эхлээд хэдүүлээ. Ингээд энэ таван шалгалтын дундаж оно бол иргэд гэхээр нийт оно бол 450 гэв. Дунд хоноо нь 91 гэнэ. За хэдүүлээ өс хэрмээр байрлуулсан гэж үзвэл энэ бол 91 гэсэн. Хамгийн олон давтагдсан 94. Тэгэхээр 94 дор аж 2 давтагдах ёстой. Тэгэхээр энд 94, энд 94 болчих гэсэн. Цэгээс их байгаа учраас. Тэгвэл энэ нийлбэр хэдвэ гэдэг. За тэгштэглээс шууд гараад ирчихсэн. 171 гэх хэрэг. 450 сэтрэ гэсэн. 66 дуурдлах. 40 литр бензин хийхэд за банкны багтамжиг эсгээ үзчихвэл 3.1 эсэс эсдэр 40-ыг нэмсэн чинь 2.1 эс болсон гэсэн. За хасаад төгсдөл утгаар эсэг хуваах 6 бол 1 эс хасчаар 6-ны эс бол 40 эс гэсэн. 240 литр. Жарамлаа. За энэ бол амархан бодлогод төгтөх хүүхдэд алдааддаг. Статистик арга. За A, B, C, D, E, D, C, B. A, B, C, D, E, D, C, B, A. За ингээд 9 эсвэр үйлчилж чинь. Тэгэхээр 1992 бол 9-т 3 үлдэгдлээ. За би нэг ийм бичлэг үзүүлчих. Хувааж байгаа тоо 3 ширхэг тэнцүү тэг үлдэгдлийн өндөчтэй.
тавх нэг бас тасгах гээд байна яг ийм бичлэг. Арай таа том ингэ дөрөхөр ийм бичлэг сурна гэсэн. 1993-ийг ч тухахад үлдэгдэл нь 3 байна гэсэн. За тэгэхээр 3 уучлал. 9 эсвэл үйлжээд л яг 3 үлдэн хамгийн сүүлд энэ. Тэр 3 зан дээр А, Б, С, Д гэвч хариу нь. Тэгэхээр С. 68. Нэг цилиндр нь доорх цилиндрээс доорх цилиндр гэдэг нь бол энэ болчих жоо. Өндөр нь 5, өндөртлийн радиус 10 гэсэн. За, тэгэхээр цилиндрийн эзлэхүүн бол яаж болцдог вэ гэхээр дээдлийн талбай хэтлээ хэтэл оролцоно. Олоод энэний зузаанаар нь үржүүлнэ гэхээр 10-ыг 5-ыг үржих нь 10-ын квадрат t гэдэг эзлэхүүнт. За, тэгэхээр яг энэтэй тохирох хариу бол аль нь хоёр тахиг хязгаартай вэ? Тэгэхээр B цилиндр бол ийш 10-тай байна. Тэгэхээр эзлэхүүн нь энэ зэрэг 10 болгочих юм бол яг хоёр тахиг өссөн шүү дээ. Энэ доотлынх дээдлэхтэйгээ тэнцүүхтэй. Ингээд B хариу. За нөгөө хэдийг үзэхээр эсвэл 4 дахин том эсвэл тэнцүү энтэл. За 69 дугаар. За ирээдүйд үзэх бодлого бас. За энд 6.5, энэ зэ S, энэ зэ 10. Байжлах хамгийн бага утга болгоч. S нь бүхэл тоо. Тэгэхээр S дээр 6.5-ыг нэмсэн нь гурвалжны тэнцэтгэлш гэдэг зүйл хэлбэл үүснэ. Шууд чигээр явбал 10 гардаг. Жохон далигаа явахаар арай хол зам туулна гэсэн. Тэгэхээр энэ бол 10-с их гээд S нь 3.5-с их. Тэгэхээр 3.5-с их хамгийн бага бүхэл тоо бол 4. Ингээд 69 дуудлах гэж. За 70 аль нь дилгээс олж чадахгүй вэ гэж. За энийг хэдүүлээ. Бодоод үзсэн чинь нөгөө юугаа үзчих бол тэн дилгээс бол хар цагаанаар бодвол яг 2 яг 3 хар яг 3 цагаан байх хэрэгтэй. За тэгээд энэ бол тийм байж чадахгүй байна. За энийг хар гэвэл энэ цагаан, энэ хар, хар, цагаан, хар. Тэгэхээр энэ бол кубын дэлгээс авч чадахгүй гэсэн. Чадахын тулд ядаж 3 хар, 3 цагаан гэдэг нөхцөл биелэх хэрэгтэй. Тэр биш юм шиг. Энэ биш юм байх. Энэ чанар өндөр биелэх алгуун. Заавал 2 хар 2. Аль нэг нь 2 өнгөтэй байх хэвээр. Гэхдээ энийг хэрвээ дилгдэг гэд үзвэл энийг суур гэж үзчих. Суур. Тэгвэл энэ хажуудл бол энэ хажуудл энэ хажуудл бол а дөрвөн хажуудл байх хэвээр. Гэтэл энэ тааз энэ ус тааз таазан дээр хоёр таарч байгаа учраас энэ дээр хариу биш. Тэгвэл шал өөр юм хэрэгжлээ. За 71-р бодлого. 71 яасан бэ гэхээр 4 дээр 3 радиустай гэж. За.
А тэгээд төвүүд нь олсон байна. Тэгээд биднийсээ дээд энэ талбар болсон. За тэгэхээр энэ дээр хэдүүлээ нэг жоох уран бодолтой. Яг энийг багтаага нэг квадрат сурч. Тэгээ энийг ингээд тасалж. Тэгвэл энэ нэгдүгээр мужийн нэгтэй байна. Энэ хоёрдугаар мужийн ийш ороод. Энэ гуравдугаар мужийнд. Энэ дөрөвдүгээр муж энд ороод. Тэгэхээр энэ цэнхэр бидний хүсэж байгаа талбай бол цэнхэр энэ цэнхэр квадратаас голын энэ улаан тойргийг асч болохоор байна. За цэнхэр квадратын тал бол талын урт бол тойргийн радиус 3 юм чинь энэ зай 6 6 бол. Тэгэхээр S квадрат бол 36. А S тойрог гэдэг. Тойрог бол 3 радиустай тань гэсэн P. Тэгээ бидний хариу бол 36-аас хасах нь 9P. 72. За, хасны хэмжээс 2-1-ийг хасгацсан. Тэгэхээр 2-1 нь үлдэнэ. Дараа нь эндээс 3-1-ийг насгахаар 3-2 үлдэнэ. Дараа нь 4-1-ийг насгахаар 4-3 нь үлдэнэ. Үлдсэний гэсэн учраас үржүүлээд гэж болно. За тэгэхээр x дүгээр шахургал x дээрх нэгний x бол энэ нь 11-ээс хэтрэхгүй гэхээр баг боёо тэнцэл болно гэсэн. За тэгээ бидний олох зүйл бол x. За эндээс ингээ хураага авчихаар s-ийг хуваах нь энд s баг шүү. 11-ээс гэдэг. x дээрх нэг бол боёо тэнцүү s-ийг хуваахаар эндээс 11 x дээрх нэг гэдэг x нь 9 дэх шахургыг ажилуулсны дараа яг 11 үлдэн гэсэн. Тэгэхээр 9 гэж байна. А хүүхдүүд нэг 10 гэж гаргадаг. Ягаад тэгж бас алддаг? Зүг бодвол хинх нэгийг бодож чаддгүй. За 73. 4 тооны арифметик дунд чинь 85. За өсгөхөөр ирэмэлцсэн гэж шаа бичээд. За 85. Тэгэхээр 340 болно гэсэн. Хамгийн их нь 97. Дээ бол 97. Тэгвэл энэ гурвын арифметик дунд чиг болгоно. Тэгэхээр энэ гурвын нийлбэр бол 97 гэсэн. 243 болох юм. За арифметик дунд чиг гэдэг бол 3 таван. Гэн найн. За эсвэл ингэж бодож болно. 85 бол 97-оос 85 дээр 12-ыг юм бэл 97. Энийг нөгөө 3 нөхөстэй гэдгээс 12-ыг 3 туугаад 4, энэ 4-ыг 85-осад ингэж бас гаргаж болно. За 74. 74 1901-ээс 101-ийг хасчаар 1800. За гихмэд 1993-оос 123-ыг хасчаар бас 1800. За тэгээ хэдэн ширхэг тоо байгаа вэ гэхээр 101-ээс 193 буюу 93 ширхэг тоо байгаа. Тэгэхээр манай бодлого хэрэг бол 1800 өрчих нь 93. Алмун 6 74 тэг тэг гэдэг юм хэрэг орсон. За 75. 1093 зэрэгээс 93 гэсэн. За 1093 зэрэг гэдэг бол 93 ширхэг тэг байгаа. Үндээс 93-ыг тасчихна. 7 гар, тэг гар, 9 гар. Энд 9. Тэгэхээр 91 ширхэг гэсэн. 91-ийг өрчих юм. Мөнхн 7 гэд 810. 7 гэхээр 826 болно гэсэн. Дэлэн 6.
Тэгнь за энэ бол А, Б гэдэг хоёр талтай байсан. Талбай нээс гардаг. Уртыг нь 20% гэсэн хэрнээ 1.2 А. Өргөнийг 50% гэхээр 1.5 Б. За эндээс талбай нь 1.8 эс бол. Энэ хооронд өсөлт 80% гэсэн. За 77. Батад 22 шиг 2-ын тоо. 2-ын цифр 22 шиг. За тэгэд энэ цифруудыг ашиглаад дараалал нэгээс эхлүүлээд дараалсан тоо хэдийг өгч болох вэ гэж. 1 2 энд эхнийхээ ашиглаж чинь. Дараа нь 12 дээр 2 дахь ашиглаж чинь. За ингэж авч жагаад 20 дээр 20 сүлийн нэлээд дээр ашиглаж чинь. 21 22 дээр бүр 2. За гэхмэд 29 гээд хамгийн сүүлд 92. За энэ хооронд 2-ын цифр 20 хэрэг ашиглаж байна. Тэгэхээр бид нарт хоёр үлдэн. Улцсан хоёрыг 102 дээр нэг нь ашиглаж байна. Дараа нь 112 дээр нэг нь ашиглана. Ингээ бид нарт 2-ын цифр дуусчлаа. За хүүхдүүд энэ бодлон дээр шууд энэ бол уг нь ухаалаг бодолт. Гэхдээ 112 гээд дуусчихсаар энэ алдсан. Яг алдсан ойлгохгүй. Яг тэр 2-ын цифр маань дууссан болохоос биш. Цаашаа хэдүүлээ 2-ын цифр ашиглахгүйгээр 119 хүртэл бичиж чадна. А 120-ыг бол чадахгүй. Тэгэхээр бодлогын зөв хариу нь юу вэ гэхээр 119. За ингээд 77 бодлогыг бодлоо.